ZUV гэр төсөл. Хүний хамгийн үнд эрдэнэ бол эрүүл мэнд юм. Хүн амьтны эрүүл явах үндэс бол цэвэр агаараар амьсгалах. Хүн хоол дижээлгүйгээр хэдэн хоног явж чадах боловч агаар хүчил төрөгчгүйгээр хэдэн хоромж байж чадахгүй. Тиймээс хүн байгалийн амьд явахын үндэс бол агаар юм. Тэгвэл агаарын бохирдол гэж юу вэ? Агаарын бүтцэд хорд, сөрөг бодис нэмэгдэж, шинж чанар өөрчлөгдөхийг агаарын бохирдол гэдэг бөгөөд энэ нь хүний эрүүл мэнд экосистемд таагүй нөлөө үзүүлдэг. Агаарын бохирдол нь байгалийн ба хүний үйлдэлээс гаралтай байж болно. Дэлхийн банкны судалгаагаар өнөөдөр Улаанбаатар хотын агаарын бохирдол хүлээн зөвшөөрөгдөх стандарт хэмжээнээс хэтэрсэн байна. Ялангуяа хүнээс гаралтай хотын агаарын бохирдол 10 дугаар сараас ихсэж 12 болон 1-р сард хамгийн өндөр байна. Улаанбаатар хотын агаарыг бохирдуулагч PM 2.5 тоосонцрын хэмжээ сүүлийн 8 жилийн дунджаар жил бүрийн 1-р сард хамгийн өндөр байна. Энэ үзүүлэлт Монгол улсын хүлээн зөвшөөрөх стандарт хэмжээнээс 12 дахин их, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөс 25 дахин их байж, дэлхийн хамгийн их агаарын бохирдолтой 2 дахь хотоор нэрлэгдлээ. Манай улсын онцлог нь гэх юм бол улирлын чанартай байдаг. Зундаа агаарын бохирдол нь буураад өвөлдөө эрс нэмэгддэг учраас дундажлагдаад одоо зуны агаарын бохирдол болон өвлийн агаарын бохирдол ингээд дундажлагдсан учраас нэг дэлхийд бол агаарын бохирдлоор 2 дугаарт ороод байгаа. Тэрнээс биш яг өвлийн улирал дахь энэ 3 сарын хугацаанд үргэлжилдэг өтгөн утаа бол яг дэлхийн тэр бусад нэгт ороод байгаа эхний айргийн 5 байгаа бүх орнуудаас ерөнхийдөө өндөр гэж хэлж болно. Хүн амын төвлөрөл, тээврийн хэрэгслийн тоо, цахилгаан станцын утаа гэд олон хүчин зүйл байгаач гэр хорооллын түүхийн нүүрсний галалгаа хэрэглээ уг асуудлын зөнхлөх шалтгаан болж буй нь маргаангүй юм. Мэргэжилтнүүдийн үзэж буйгаар энэхүү гамшигын хэмжээнд хүрсэн асуудал нь хүн амын өвчлөл, хүүхдийн эрүүл мэнд, жирэмсэн их ургийн эндэгдлийн бодиттой шалтгаан болж байгааг олон судалгаа харуулж байна. Зөвхөн 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл, өвөл буюу агаарын бохирдлын оргил үед бусад үеэс 5-аас 6 дахин их байгаа тоог дуртахад асуудлын хурцыг илтгэнэ. Өнөөдрийн хүртэл төр засаг, олон нийтийн байгууллагууд, олон төсөл хөтөлбөр санаачлах хэрэгжүүлж асуудлыг шийдвэрлэхээр ажиллаж байна. Тэгвэл энэ асуудлыг шийдвэрлэхэд тус нэмэр болж бодиттой шийдэл болохоор өнгөрсөн жилээс Америк нэгдсэн улсын Brigham Young их сургуулийн инженерийн тэнхимийн багш зөвлөх оюутнууд судалгаа хийж Монголын нөхцөл тохирсон инженерийн дэвшилтэд шийдлийг олохоор ажиллаж эхэлсэн. So this is our trial, our pilot test. This design was put together by the students, the engineering students at Brigham Young University in Utah, in USA. They designed this for 2 semesters. They designed this, and now they're here building this to make it happen. So for the second phase, we intend to build 20 of these structures and also put insulation in 100 GERs in the GER district. And then perhaps there will be a phase 3 that we will put more in. We hope to be able to partner with other non-government organizations and perhaps with the government as well to build additional structures, additional GER insulations, so that the whole purpose again is to reduce air pollution within the GER districts. So that is our goal. And we are happy to be here to make this happen, and we are looking for some good things to happen in the future. Энэхүү санаачлагыг олон хүн байгууллага дэмжсэний үр дүнд ZUV гэр төсөл маань тортог гардаггүй дулааны их усрыг ашиглах боломжийг бүрдүүлэх, боломжийн үнэтэй цахилгаан баг зарцуулах халаалтын шийдэл бий болгох, гэрийн дулаан хадгалалт болон үр ашгийг сайжруулах, шин загварын гэр сууц барих зорилготойгоор Америк нэгдсэн улсын Brigham Young их сургуулийн оюутнуудын инженерийн баг
Сайн учирсан. Deseret олон улсын энерлийн байгууллага 86400 төрийн бус байгууллагаас хамтран хэрэгжүүлж эхэлсэн. Манай Улаанбаатар хоолойд бол маш олон асуудал байдгаас хамгийн одоо тулгымцсан асуудал бол агаарын орчны бохирдлын асуудал. Энэ агаарын орчны бохирдлын асуудлын бараг 80% нь Монгол гэртээ нүүрс төлж байгаа, модоо төлөөд амьдарч байгаа хүмүүсийн гаргаж байгаа утаанаас шалтгаалдаг. Тэгэхээр энэ утааг бууруулах хамгийн сайн технологи юу ах вэ гэдэг дээр өнгөрсөн хугацаанд бид олон янзаар ярилцдаг. Яг үгээр гол нь үн өртгийнхөө хувьд цахилгаан халаагуур тавихаар үнэн их өндөр болчдөг. А гэтэл бол энэ Deseret олон улсын байгууллага, энэ Brigham Young-ийн их сургуулийн оюутан эрдэмтэн багш нар бол өөрсдөө бас энэ загварыг гаргаад гэрийг нь сайн дулаалчих юм бол цахилгаан халаагуурынх нь киловаттыг багасгаж болох юм байна. Зардал нь нүүрс төлж байгаатай адилхан болох юм байна гэдгийг бол өөрсдөө бол бас хийж хэрэгжүүлж байгаад ингээд бодиттой үр дүнд хүргээд энэ загварыг нутагшуулсан байна. Энэ загварыг нутагшуулаад 4 гэрийг бол энэ туршиж үзсэн. Ингээд энэ 4 гэрийн туршилт бол амжилттай явагдж байна. Халаагуур нь гэрээ сайхан халааж байна. Заавал нүүрс төлөхгүйгээр амьдарч болж байна гэдэг тодорхой үр дүн харагдаж байгаа. Ингээд энэ гэр хэлбэртэй байшин 100 гэрийг одоо дулаалгах ажлын төслийн нээлт бол өнөөдөр аль биесээр хэллээ. Цаашдаа энэ ажлыг илүү их хэрчимжүүлэх энэ өвөл одоо энэ ямархуу үр дүнд хүрэхээс шалтгаалаад бид нар цаашдаа илүү олон одоо гэрийг бий болгоход бол улс нийслэлийн тэгээ бол хамтарч ажиллана гэдгийг бас хэлье. Deseret олон улсын энерлийн байгууллага нь хүмүүсийн бие дан амьдрах чадварыг хөгжүүлэх төслүүдийг хэрэгжүүлдэг олон улсын хүмүүнлэгийн байгууллага бөгөөд дэлхийн 195 оронд үндэс угсаа, шашин үл хамааран, хувийн хариуцлага, олон нийтийн дэмжлэг, бие даасан байдал зэрэг зарчмуудад тулгуурлан дангаараа болон бусад байгууллагуудтай хамтран тусламжийн хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлдэг. So it looks to me from the things we did today that we have a real solution. We've proven that insulation works, that the heat load's reduced, and that we can modify a gear and heat it for $200 or $300. That's pretty amazing. So the next step now is to fully test that solution, and we'll do that with 120 modified gears this summer in preparation for winter testing. So this will be a test of 100 gears. If that turns out well, if the families find it a wonderful change, and we'll sort of learn some problems and challenges, we'll fix those, and then we'd like to take it to thousands, maybe tens of thousands of gears. Одоогоор Улаанбаатар хотын Сонгон хархан дүүргийн 23 дугаар хороонд туршилтын журмаар 3 айлын гэрт дулаалга хийж, цахилгаан халаагуур тавьж өгөх, нэг айлд дулаахан шин загварын гэр сууц барьж өгөх эхний шатны үйл ажиллагаа эхлээд байна. We have come up with a team of engineers to design a structure that is more thermally efficient to reduce the use of coal-burning stoves. Our goal is to have a structure that only requires an electric heater so that the coal-burning stove is not required. Шийдлийн хөгдөж их энгийн хүн бүр ашиглахад хэлбэр байхаар тооцож хан дээврийн эсхий давхаргуудын хооронд дулаан хадгалагч, тусгаарлагч нэмэх болон шалны модон дор дулаалга сүрлүүлэх, нүүрс шатаадаг зуухнуудын оронд цахилгаан халаагуур тавих ажлыг эхлүүлжээ. Материалын хувьд өртөг бага, халаагуурын цахилгааны хэрэглээ дөнгөж 1/5-ийн тавг ажилуулахаас ч бага гэдгийг онцолж байгаа юм. So this material is called radiant barrier. It's used to reflect the heat that's leaving the gear back into the gear. It only works if there is a gap of air in between. And so we also use this foam to put here to make that gap so that in between there's some air, and that allows it to reflect back in. So because it's so well insulated with these materials, instead of using the coal stove, we can use a smaller electric heater, and that prevents the pollution. And that and outside the gear, so we see how well the heater's working. And so far it looks like it's working very well. Инженер техникийн багийн түншлэн 53 м2 бүхий Монгол гэр хэлбэртэй байшин зохион бүтээж, монголчуудын хамт барьж бүтээсэн нь дулаан хадгалалт, тогтох, аюулгүй байдал гэх мэт олон талаар давуу байна. Өглөө одоо өвлөөд одоо хүйтэнд босч гал көстөл нь
үүс тоосыг гаргана. Ч бас зөндөл ажиллагаатай байсан. Одоо энэ үгээр бол одоо яхаж тийм байхгүй сайхан цэвэрхэн тийм тоос шороо босох юм байхгүй тийм сайхан. Нүүрс төлж явах ч одоо ажиллагаа ихтэй нүүрсээ оруулна хагална төлөө төвшөө хагалж бөөгнүүлж оруулж тавина. Тэгээд гал төлөх гэсээр цаг хугацаа алдна. Энэ бол яг шууд хасаагаал тэгэл сайхан. Сая тогны мөнгө өсө мэдэхгүй байж байгаа сая мэдлээ тэгээ явсан чинь шөнийхэн тарифны ятсан юм. Шөнийхэн тарифыг ажил юу зогсоогдсон юм. Тэгээ одоо шөнийхэн тариф байрлуулна их сайхан өнгөлттэй нэ өвлийнхаа нүүрс төлөөнийхөө мөнгнөөс нэг явуулаарай баг шиг сайхан гарахаар юм шиг. Цаашдаа олон айлдыг гэрийн дулаалга хийх, халаалт тавих, шин загварын гэр сууц барьж өгөх ажлыг эхлүүлэхээр төлөвлөжээ. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг арилгахад хүн бүрийн оролцоо нэн чухал. 5 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн нийслэлд түүхийн нүүрс хэрэглэхийг хөргөлсөн энэ үед дэвшилт технологи, шин санаачлаг өрнөж байгаад хүн бүхэн талархалтай байна. Улаанбаатарчууд бидэнд олон асуудал тулгамдж байгаа. Энэ асуудлуудын ард гарах хүсэл эрмэлзэл, тэмүүлэл нийслэлчүүдэд бий. Хүндрэл бэрхшээлийн ард гарахын тулд хэн нэгэн хэсэг бүлэг хүн тусдаа зүтгээд шийдэгдэхгүй. Ажил хариуцсан хүн бүхний үг үйлдэл, бодлого шийдлийн нэгдмэл байдал, нэгдсэн ойлголт. Дээрээс нь эргэн бүхний оролцоо, хариуцлага, оролдлого чухал үүрэгтэй. Энэ гудамжнаас, энэ газраас, энэ хорооноос сайн жишг бүх газар түгэх ёстой. Иргэд албан тушаалтнууд дор бүрдээ хариуцлагатай ажиллавал богино хугацаанд тодорхой үр дүнд хүрэх бололцоо бидэнд дүүрэн байна. Хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдийн эцсийн зорилго бол хүн бүхэн айл өрх бүр тав тухтай орчин нөхцөлд амьдрах боломжийг бий болгох явдлаа. Зөв гэр төсөл нь шинэ амьдралын нэг зөв шийдэл байх нь гарцаагүй.